Үзэгч та бидний сайн мэдих Mean Girls киноны талаарх сонирхолтой мэдээллийг энэ хэсэгт оруулж өглөө. Regina George is flawless. I hear she does car commercials in Japan. One time she met John Stamos on a plane and he told her she was pretty. Mean Girls киног анх homeschooled гэж нэрлэх гэж байжээ. Мөн кино Queen Bee's and Wannabe's номноос сэдвлэн бүтээсэн юм. Кинонд Regina George хатан зүгийн дүрийг бүтээсэн билээ. Линцей Лохан тус дүрд сонгон шалгуулалтанд оролцсон ч кино багийнхан түүнд Katie-ийн дүр тохирно гэж үзжээ. It's Katie. C-A-D-Y. Yeah, I'm gonna call you Kat. Линдси Мэн Гёрл кинонд тоглосноор түүний карьерт муугар нөлөөлж болзошгүй гэж үзэж байсан гэнэ. Дженис Яны дүрийг дуучин Дженис Янаас сэдвлэн бүтээсэн юм. Түүний дуу 17 нь энэхүү сцены ард сонсогддог байна. Мөн кино багийнхан зарим хэсгийг хасч PG-13 рейтинг авсан байдаг. Энэхүү сценд Is Your Muffin Butter гэх үг Is Your Cherry Pot байсан бол Энэхүү сценд Джейсон секс хийж байгаа хэсэг байжээ. Найруулагч Марк Ватерсын хэлж байгаагаар Regina George fuck гэх үгийг Good Fellas дэх Joy Pesci-гийн дүрэс их хэлэх байсан гэнэ. Линдси Лохан кино хийгдэх үед 17 настай байсан ба Rachel McAdams түүнээс 8 насаар их юм. Харин Regina George-ийн ээжийн дүрийг бүтээсэн Amy Poehler түүнээс 7 насаар ихч байжээ. Мөн Scarlett Johansson Karen-ийн дүрд сонгон шалгуулалтанд оролцсон гэсэн цуурхал байсан бөгөөд найруулагч Mark Waters түүнийг шалгуулалтанд оролцсон. Гэхдээ Mean Girls кинонд биш гэжээ. James Franco Aaron Samuels-ийн дүр тоглох гэж байсан байна. Харин Tina Fey, Jonathan Bennett-ийг Jimmy Fallon-той төстэй өчр сонгожээ. Tim Meadows кино зураг авалт эхлэхээс өмнө гараа хугалсан учир энэ сценд түүний гар яагаад хуурсан талаар гардаг байна. Tina Fey, Amy Poehler нар Kevin G-ийн дүр тоглосон жүжигчинд яаж рэпик талаар заахаар энэхүү бичлэгийг хийжээ. Гэрэчиний дүрд Leslie Chabert-ийг сонгосон ба өөр ямар нэгэн жүжигчин сонгон шалгуулалтанд оролцоогүй байна. Линдси Лохан кино зураг авалтын эхний өдөр ирээгүй бөгөөд учир нь түүний нүд улайсан гэнэ. Кино 22 сая долларын төсвөөр үтэж, нээлт хийсэн амралтын өдрүүдээр л 24 сая долларыг олсон байна. Найруулагч Марк Уодерсын охид Mean Girls киног үзсний дараа Дэнни Дивито гэж хин бэ гэж асуухулсан байна. My God, Danny DeVito, I love your work. And what's a wide-set vagina? I can't help it if I've got a heavy flow and a wide-set vagina. Yeah, I can't do this. Мөн Rachel McAdams киног тоглохын тулд ийм л үс зүйсэн гэж. Face. It was awesome.